Hi guys, би одоо яаж хичээлээ хийдэг одоо харуулах чинь. За юу, би ингээд бүр амар олон даалгавар өгсөн. За, намайг үтэн бүгдээр нь баярлаа. Бүр энэ бас энэ ч гэсэн байгаа, за. Ханчу. Энийг ч гэсэн бүтэн хуулж бичсэн. Бас энийг хүртэл бичсэн заяа. Йоо, амар олон даалгавар өгсөн заяа. За, би ингээ бас иймэрхүү юм өгч байна. Иймэрхүү гоё дотроо хатуу. За, би гэс одоо даалгавар илээ. Одоо гурав дахьыг хийх гэж байна. Гайхаа, тэгээд би чамд юу хэлээгүй яваа. Утга наа наа гурав. За. Энийг хийж энэ амар гоё юмтай байгаа. Манай цанг миний гоё гоё байж. Тэгээд өө За. Тэгээд хартай. Эднээс өксүүдийн налаад тий заяа. Өксүүд нь одоо бичээд уулзъя. За, биччлээ, би юм чи дараагаа ингээд гуравдахын бичсэн. Одоо энэ буруу шүү заяа. Услаарай. За, одоо дөрөвдгийн хийн дөрөв гэж хичээчих. Рова, за. Дөрөвдөх нь юу нөө дан даг гүйлэгч орсон хоёр үгтэй таван үгтэй бичээрэй гэж энэ. За гэс бичээд уулзъя. Бичлээ, одоо дууссан бичээ тий заяа. Тавдах юм. Миний яаж математикийн хийдэг аргыг үзмээр бол миний бас comment нөгөө юу л ороорой заяа. Миний бичлэг гэдэг хаяглуу ороод миний имийг үзээрэй, за. Минийх бол би ком энэ бичих байхаа заяа. Амтай comment дээр бичих мэдгүй мэдгүй мэдгүй. Тэгээ математик хийсэн зургийг тэнцэнээс үзээрэй заяа. Баяртай. Одоо би энэ дуусгана. Дуусгах. За за, өнөөдрийн бичлэг ингээд өндөрлөө. Миний бичлэг дуусна. Бүгдэнд нь баярлалаа. Дарддаг юмаа дараарай. Зүрхээ дараад, like дараарай нэрээ. Like дараа, comment хэсгээр юу хийх юм бичээрэй comment хэсгээр. Ийм л энэ миний бол даалгаврын газар. Баяртай. Та нартай бүгд нь хайртай.